Дорнот аймгийн Төв Номын сангаас зохион байгуулсан Захим Номын сангийн шилдэг уншигч анги хамт олон шалгарлаа. Захим Номын сан уралдаанд Хэрлэн сумын ерөнхий боловсролын 11 сургуулийн 1329 сурагч, анги хамт олонны төрөлд 7 сургуулийн 57 анги оролцсноос 2 дугаар шатны шалгуур. Бид нар бол 8 дугаар сургуулийн 11 ангийн сурагчид. Манай ангийнхан 6 дугаар ангиас 5 жилийн хугацаанд ангидаа тогтмол ном уншиж хэвшсэн. Үүнтэй зэрэгцүүлэн Цэд Амдын Сүрэнгийн нэрэмжит аймгийн номын сангаас хэрэгжсэн Захим ном уралдаанд анги хамт олноороо идэвхтэй оролцож 2 дугаараар эзэлсэн байгаа. Энэ болгондоо биднэрт ямар үр дүн өгсөн бэ гэхлээр чөлөөт цагаа үр дүнтэй өнгөрүүлж мөн сэтгэн бодох чадвар, багаар ажиллах чадвараа сайжруулсаар манай анги олон амжилт хүртэж тэгээд Чай Усан хотын тэргүүний анги болсон байгаа. За, 1-р ангиас нь эхлээд ангийн суралцагчдын унших чадварыг хөгжүүлэхийн тулд үе шаттайгаар үйл ажиллагаануудыг зохион байгуулан ажиллаж ирсэн. За, энэ жилийн хичээлийн жилийн онцлог бол одоо өглөөний хөтөлбөрт бас хамрагдсанаара манай анги онцлог байгаа. Түүнээс гадна Төв Номын сангаас зохион байгуулсан цахим уншлаханд бол 100% хамрагдсан. За, тэгэхээр Төв Номын сангаас зохион байгуулагдсан энэ цахим уншлагыг уншсанаара хүүхдүүдэд гарсан үр дүн бол нилээд байгаа. За, тэгэхээр ямар үр дүн гарсан бэ гэхээр хүүхдүүд маань номоо өөрийнхөө сурах үеийн номыг уншихаас гадна цахим хэлбэрээр одоо ном унших тэр арга аргачлалд бол сурсан, суралцсан, ээж аавтайгаа хамтарсан. За, тэгээ код оруулаад өөрөө одоо ном сонгоод уншдаг болсноо бол нэлээд давуу талтай байгаа. За, энэ цахим номын уншсанаараа бид нэр одоо уншлагын тэмдэглэлийг үл хөтлөн сурсан. За, энэ тэмдэглэл дээр болохоор зэрэг эхлээдүүд бид нэр унссан номынхаа утгыг ярьдаг, утгыг нь одоо зургаар илэрхийлдэг байсан бол за сүултдээ болохоор зэрэг унссан зохиолчийн нэр, чи одоо юуг сургамжилж авсан энэ сэдвээс, шинээр мэдсэн зүйл юу байгаа, чам төрсэн сэтгэгдэл юу вэ, за унссан зохиолын ололттой тал нь юу байгаа, тэгээд өөрийнхөө монгол хэлний одоо агуулгатай холбогдуулан юу танил бус үгийг ялгах, түүнийг тайлбарлах, за зүйр цэцэн үгийг тэр ихтэй одоо тохируулан олох гэд маш олон зүйлүүдийг ингээд олж харж бичиж чаддаг болснараа бол онцлог байгаа. Хүүхэд залуучуудыг номтой нөхөрлүүлэх олон нийтийн соёон гэгэрүүлэх зорилгоор анхудаа зохион байгуулагдаж байгаа Захим Номын сангийн уралдаанд 1-р сургуулийн 4-р анги тэргүүн барьцлаа. За, харин 8-р сургуулийн 11-р ангийн хамт олон 2-р баринд шалгарсан байна. Техник технологийн дэвшлиг ашиглан цаг хугацаа орон зайнаас үл хамааран хаанаас ч үзэх боломжтой Захим Номын санд одоогоор 700 орчим ном зохиолыг уншдаг, сонсдог, үздэг хэлбрээр оруулаад байна.